Apartment. Японы архитекторын орон зайн төгс шидэл бүхий орчмын цаг үеийн 17 төрлийн мөрөний сонголттой. Нэг давхурдаа хүүхдийн цэцэрлэг болон бүх төрлийн мөчлөгийн газруудыг нэг дор цогцлоосон. Бүрэн цөтгмөл шилэн фасадтай хамгийн бодит үнэтэй тансаг зэрэглэлийн орон сууц. Засгийн газраас хэрэгжүүлж буй 8% зээл болон Альж банкны орон сууцны хөнгөлөлтөд зээлээр авах боломжийг танд олгож байна. Залуусын хотхон X Apartment таны хүрч байна.